бүр үргэлжилж байна. Тэгэхээр эрүүл мэндийн яамнаас манай сурвалжлах баг холбогдож дараах мэдээлэл өгч байна. Анх шатны онцлог хэмжүүр болох угарын хийг хэмжих багж одоо өгч байгаа юм байна. Энэ талаар мэдээллийг хүлээж авъя. Цогцогч та бүхэнд эрүүл мэндийн яамнаас мэдээллийг шууд хэмжүүлэн хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын одоо шийдвэрийн дагуу одоо эрүүл мэндийн байгууллагуудад одоо угарын хий хэмжигч багчуудыг бол хүлээлгэ өгч байна. Зангистэрийн мэдээж угарын хийн одоо оншлуурыг за өрхийн эрүүл мэндийн анхаачны байгууллагуудаас өрхийн бид нар оншлох энэ боломжийг ус бүрдүүлж өгч байгаа маа. За үргэлжлүүлсэн та бүхэндээ энэ хөө багж тоомж гард болох үйл ажиллагаанаас шууд үргэлжлүүлэн мэдээллийг хүргэе. Чухал үйл явдал өрнөж байна. За угарын хийн хордлог гэдэг бол бас Монгол хүний эрүүл мэнд амин настай холбоотой асуудал учраас Монгол улсын эрүүл мэндийн яам засгийн газарт санал оруулсан. Угарын хий хэмжигч тоног төхөөрөмжөөр эрүүл мэндийн байгууллагуудыг хангах асуудлыг эрүүл мэндийн яам засгийн газарт санал оруулсан юм байна. Ингээд засгийн газар шуурхай хуралдаж 330 сая төгрөгийг шийдэж өгсөн. За үүний үр дүнд өнөөдөр манай эрүүл мэндийн байгууллагууд маань угарын хэмжигч тоног төхөөрөмжтэй болж байна. Өнөөдрийг хүртэл хордлогын төв болон ганц нэг хувийн хэвшлийн эрүүл мэндийн байгууллагаас өөр эмнэлэгтэй энэ угарын хэмжигч байгаагүй юм. Өнөөдөр бол 2087 хүн угарын хордлогын улмаас эмнэлгийн байгууллагууд хандсан байгаа. За тэгвэл өнөөдрийн байдлаар бол эмнэлэгт байгаа хүн байхгүй. Тэгвэл өдөртөө нэг 10-аас 20 хүн бол ямар нэгэн байдлаар угарын хийн хордлогын улмаас эмнэлэгт хандаж зөвлөгөө авах мөн эмчилгээ хийлгэж гарч байгаа. Тийм учраас бол цаашид бол ард иргэдийн хаан эрүүл мэндийг ялангуяа угарын хийн хордлогын улмаас Монгол хүний эрүүл мэнд амьд насанд тохирол учрах ёсгүй гэж эрүүл мэндийн салбар үзэж байгаа учраас өнөөдөр эмнэлгийн байгууллагууд маань ямар угарын хийн хордлог авч үгүй юу гэдгийг одоо нотлох ийм тоног төхөөрөмжтэй болж байгаа юм а. За ингээд дөрвөн төрлийн 330 сая төгрөгийн өртөг бүхий тоног төхөөрөмжүүдийг эрүүл мэндийн байгууллагуудаа өгж байна. За энэ нь бол агаардах хортхийн агуулмж тодорхойлох багж, агаардах олон төрлийн хий хэмжигч зөөврийн багж, агаардах олон төрлийн хортхийн илрүүлэгч зөөврийн багж, хордлогын үед хүний биед угарын хий хэмжигч багж гэсэн ийм дөрвөн төрлийн 330 сая төгрөгийн үн бүхий тоног төхөөрөмжүүдийг нийслэлийн бүх дүүргийн эрүүл мэндийн байгууллагууд нэн шаардлагатай байгаа эмнэлгүүдтэй эдгээр тоног төхөөрөмжийг хүлээлгэж өгөх гэж байна. За тэгэхээр үзэгч та бүхэн харж байгаа эрүүл мэндийн яам дээр бол яг энэ угарын хийг одоо мэдээж олгосноор тухайн эрүүл мэндийн бас байгууллагын ачааллыг бууруулах чиглэл дээр бол гол анхаарлаа хандуулж байгаа юм. За тэгэхээр дөрвөн төрлийн багжууд одоо олгож байгаа гэдэг мэдээллийг өгч байна. За энэхүү дөрвөн төрлийн багжаар бол өрхийн эрүүл мэндийн байгууллагууд маань бол одоо тухайн үг ямар нэгэн байдлаар угарын хийгээр хордлого авсан хүмүүсийг тухайн цаг бүрт нь одоо шууд онцлох энэ боломжийг бол бүрдүүлж өгж байгаа гэдгээр энэ удаагийн одоо багжийн хувьд бол илүү одоо онцлогтой гэдгийг бол албаныхан онцлог хэлж байгаа маа.